За, өөрийгөө танилцуулаарай. За, намайг Ариунсайхан. За, хаана сурдаг билээ? CSU сурдаг. Гүрэнтэй хамт. За. Найз охин байгаа юу яг одоо? Найз охин бол байхгүй. Гэхдээ харьцаж байгаа хүн бол ер нь байгаа. За. Чи сая байгаа гэсэн мэт орж ирээд. Найз охин одоохондоо бол найз охин болоогүй. Гуйгаагүй байгаа юм уу? За, өнөөдөр тэрнтэйгээ юу хийсэн бэ? Өнөөдөр кино үзсэн. За. Тэгээ одоо сургалтан дээр байгаа, сургалтыг тарахаар нь очиж уулзсан. Цэцэг аваад очиж уулзсан гэж бодож байна. Улаанбаатарт хосуудад тулгардаг ер нь бол хамгийн түгээмэл асуудал юу вэ? За, ёстой мэдэхгүй. Тэгээ жоохон бие биенийгээ ингээд жоохон тэвчдэг болчихлоо. Үгүй эгүй. Одоо ингээд миний асуулт болохоор гадуур дотуур ингээд явхад ингээд activities тий. Тиймэрхүү талаараа ямар дутагдал байдаг вэ? Юу хэцүү байдаг вэ? Ямар бэрхшээл тулгардаг вэ? Ер нь бол Монгол жоохон манай хотод жоохон хийх юм багатай юм шиг санагддаг тий. Жоохон гоё entertainment талаас жоохон Монгол хөгжил сайн юм шиг санагддаг тий. Тэр асуудал дээр юу хийж болох юм шиг санагдаж байна? Гадаадад юм үзсэн хүмүүс тэрийгээ Монгол руугаа оруулж ирж хөгжөөгөөсэй л гэж бодож байна тий. Тэгээд ер нь шинэ юм илүү оруулж ирж хөгжүүлээсэй л гэж бодож байна. За, баярлалаа. За.